зүүн билгийн жугаа гэх номын санамж зүйгийн жугаагаас хуалчия. Хүний амьдралын хамгууд хамгийн их нөхөр дайсан нь өөр юм бэ юм уу? Хамгийн их ялагдал бол дээрэнгүй их хэрэг юм уу? Хамгийн их нүгэл ялав бол амин талах явдал юм уу? Хамгийн их тэнэг мөнхөг бол мэхлэн бачлах явдал юм уу? Хамгийн их ичүүртэй явдал бол садар сам юм уу? Хамгийн их хөөрхийн бол зүтэрхэх бодол юм уу? Хамгийн их гаслан бол мунхарсан шонолын төрөл юм уу? Хамгийн их ичүүртэй нь бол жүсэр бэлдүүч жан юм уу? Хамгийн их аюултай орчин бол ховдох шонхой юм уу? Хамгийн их нисваныс бол нэр ашиг тэмчилдэх юм уу? Хамгийн их буйнт сайн явдал бол өргөж өргөх юм уу? Хамгийн их жуул жаргал бол гэмэн тэвчих юм уу? Хамгийн их өр өгчөө бол энергийн ачиг харуулах юм уу? Хамгийн их баярлуулан амаржуулах бол өгдөг өгөх юм уу? Хамгийн их эд баялаг бол эрүүл чэрэг бэ махмууд юм уу? Хамгийн их доройтол бол чөхрөл алдах юм уу? Хамгийн их бишрэнгүй зүйлэс бол хичээнгүй даруу юм уу? Хамгийн их дутагддаг нь бол оюун билэг юм уу? Хамгийн их жаргалыг эдлэх бол суралцах юм уу? Хамгийн их баяр чинхэл бол ном унших юм уу?